Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1-р хэсэг, Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 2-р хэсэг, 4 дугаар зүйлийн 4-ийн 1-р хэсгийг үндэслэн Улсын дээд шүүхэс үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахаар Жуужагийн Эрдэнэ уулын санал болгосныг хууль зүйн байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 102 дугаар зүйлийн 1-р хэсэг заасны дагуу 2021 оны 3 дугаар сарын 24-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Нэр дэвшчиг байнгын хорооны хуралдаанд улсын дээд шүүхийн иргэний танхимын тэргүүн алтан чимэг танилцуулсан болно. Улсын дээд шүүх үндсэн хуулийн цэцгийн гишүүний сонгон шалгаруулалтыг олон нийтэд нээлттэй зарлан зохион байгуулсан бөгөөд Эрдэнэ булганыг хууль зүй, улс төрийн өндөр мэрэгшлилтэй мэдлэг боловсрал ажлын туршлагаараа Монгол улсын үндсэн хууль болон үндсэн хуулийн цэцгийн тухай хууль заасан болцсон шаардлагыг бүрэн хангасан гэж үзэн үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшүүлэхээр улсын их хурлд санал болгосон байна. Байнгын хорооны хуралдаанаар уг асуудлыг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн пүрэвд орж үндсэн хуулийн цэцгийн гишүүний танилцуулгыг улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч танилцуулах талаар улсын их хурлын гишүүн Алтан Хоёг улсын дээд шүүх үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр хоёр хүнийг санал болгох ёстой хэдий ч нэг хүнийг санал болгосон байх тул дараагийн нэр дэвшигч оруулж иртэл хүлээх талаар улсын их хурлын гишүүн Ачаа Мөнх Оргил Сандаг Очор Сэргэлэн нар үндсэн хуулийн цэцгийн гишүүн Солонго Цогтоо нарыг Улсын их хурлын 2013 оны 12 дугаар сарын 26-ны өдрийн 70 дугаар тогтоолоор томилж Монгол Улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1-р хэсэг, Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 1-р хэсэг заасан 6 жилийн хугацаа өнгөрөөд байгаа бөгөөд Улсын их хурл нэр дэвшгч Эрдэнэ уулганыг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилохыг дэмжвэл Солонго Цогтоо нарын хэнийг ч чөлөөлөх талаар Улсын дээд шүүхийн иргэний танхимын тэргүүн Алтан чимэг болон Улсын дээд шүүхийн тамгын газрын дарга амар дэлгэр нараас асуусан болно. Улсын дээд шүүх шүүхийн сонгон шалгуулалтыг олон нийтэд нээлттэй зарласан бөгөөд үндсэн хуулийн цэцгийн гишүүн нэр дэвшгээ илэрхийлсэн 18 хүн материалаа ирүүлсэний 2 хүн нь Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 5 дугаар зүйлийн 4-р хэсэг заасан үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг чөлөөлөх үндэслэл болох төрийн албаны тухай хууль заасан төрийн алба хаах насны дээд хязгаарт хөрсөн байсан тул сонгон шалгуулалтанд оруулаагүй түүнчлэн энэ хуулийн заалт зарчмыг баримтлан ажилласан талаар улсын дээд шүүхийн иргэний танхимын тэргүүн Алтан Чимэг улсын дээд шүүхийн тамгын газрын дарга амар дэлгэр нар хариулсан болно. Үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Мөнх Оргил, Арднасэд, Сүхбаатар, Сандаг Очор нар улсын дээд шүүх үндсэн хуулийн цэцгийн гишүүний сонгон шалгуулалтыг зохион байгуулахдаа төрийн албаны тухай хууль заасан төрийн алба хаах насны дээд хязгаарт хүрсэн гэсэн зарчмыг баримталсан тул бүрэн эрхийн хугацаанд дууссан үндсэн хуулийн цэцгийн гишүүн цогтоог чөлөөлөх нь зүйтэй. Түүнчлэн бүрэн эрхийн хугацаанд дууссан үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг чөлөөлөх нь улсын их хурлын бүрэн эрхийн асуудал гэсэн саналыг гаргасан болно. Байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 102 дугаар зүйл заасан журмын дагуу нэр дэвшгчийн асуудлыг хэлэлцэж Жуужагийн Эрдэнэ булганыг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулах тухай саналыг хуралдаанд оролцсон нийт гишүүдийн олонх буюу 86.7% саналаар дэмжсэн болно. Байнгын хорооны санал дүгнэлт болон тогтоолын төслийг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахар санал болгосон улсын дээд шүүхийн саналыг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Ажлын хэсгийн гишүүдийг гормын санал гэж болохгүй. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулна. За ажлын хэсэг дээд шүүхийн шүүгч Мөнхөт Мөнхт үе. Ажлын хэсгийн гишүүднээс за улсын дээд шүүхийн тамгын газрын дарга Санжаагийн амар дэлгэр За үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшсэн